Төрийн байгууллалтын байнгын хороо Канадын элчин сайд яамтай хамтран сонгуулийн санхүүжилт шинчлэлийн асуудал семинарыг өнөөдөр Төрийн ордны иргэний танхимд зохион байгууллаа. Семинарыг нээж Улсын их хурлын гишүүн өргөдлийн байнгын хорооны дарга Бурма хэлсэн үгэндээ сонгуулийн тухай хуулиас гадна улс төрийн намуудын тухай хуулийг шинжлэхээр ажлын хэсэг байгуулагдан ажиллаж байна. Ажлын хэсгүүд улс төрийн санхүүжилт буюу сонгуулийн санхүүжилт, түүнчлэн улс төрийн компанид ажлын болон улс төрийн намын санхүүжилт гэсэн хоёр үйл ажиллагааг цаашид сайжруулах, эдгээрийг хуульд наривчлан тусах шаардлагатай байгаа юм. Төрийн зүгээс дээрх санхүүжилтийн алийг нь хэрэгжүүлэх нь оновчтой болох, ялангуяа сонгуулийн үеэр гарч байгаа зардлыг хэрхэн багасгах, улс төрчид донороос хэрхэн хараат бус байх, эргээд үүн дээр ямар хариуцлага тооцох, хэн хяналт авах зэрэг асуулт ихээхэн анхаарал татаж байгаа юм. Иймд энэ чиглэлээр Канадын мэрэгжилтнүүд бидэнтэй өөрийн орны туршлагаасаа хуваалцсан гэж найдаж байна хэмээн хэллээ. Онтариогийн сонгуулийн хорооны хэрэгжилтийн газрын захирал ноён Джонатан сонгуулийн санхүүжилтийн зохицуулалтын зарчим болон хяналт ба хэрэгжилт гэсэн сэдвээр илтгэл тавьсан юм. Тэрээр сонгуулийн санхүүжилтийн дэглэмийг үр дүнтэй хэрэгжүүлж хянахад 3 зүйл шаардлагатай хэлсэн юм. Үүнд тогтолцоог зохицуулах мандаттай төв байгууллага, хууль тогтоомжийн зохистой дэмжлэг, хяналтын хандлагын стратегийн эрсдэл суурилсан байх шаардлагатай болохыг тэмдэглэлээ. Семинарт сонгуулийн тухай болон улс төрийн намуудын тухай хуулийн ажлын хэсгийн гишүүд, сонгуулийн ерхий хороо, аудит ерхий газрын холбогдох албаны хүмүүс, иргэний нийгмийн судлаачид оролцлоо.